Марк 2:17 дээр байна ш. Марк намын 2:17. Би өчиг Марк 2:17. Үүнийг сонсоод Есүс тетэнд эмч эрүүлд нь бос өвчтөд нь хэрэгтэй. Би зөвдгийг бос нүгэлтнүүдийг дуудахаар ирсэн юм гэлээ. Тэгэхээр гин нүгэл биднийг Бурханаас салгасан. Тийм учраас бид сүнсний хувьд, бид сэтгэл санааны хувьд, тэгээ бие махбодын хувьд бид өвчлөсөн. Бидэнд энэ гурван салбарт гурвууланд нь эдгэрэл хэрэгтэй болсон. Тэгээ сүнсний одоо эдгэрлийн талаар ярилцъя. Анхны хүн гим эснээс болоод Бурханаас хаягдсан, холдсон. Тэгээ Бурханыг буруу одоо харж эхэлсэн. Бурханаас айж эхэлсэн байгаа, нуугдж эхэлсэн байгаа. Ингээд гин үлээс бол бидний бодол, итгэл үншил байна, эвдэрсэн. Бид өөрийгөө ч ойлгохоо байсан. Хүн өөрийгөө алдсан байна. Бурханыг алдсан, дараа нь өөрийгөө алдсан. Яг хаана нь яваад байгаа, хаашаагаа яваад байгаа, яг юуны төлөө амьдраад байгаа, яг өнөөдрийн одоо гол зорилгоо юу юм? Би ямар одоо надад тэг зориулагдсан хувь тавилан байгаа юм? Гэх мэтээр энэ зүйл ингээд ойлгомжгүй болсон. Хүний өөрөө өөртөө харилцаа эвдэрсэн. Тэгээ бусдаа харилцаа эвдэрсэн. За Бурхантай бол бүр байхгүй. Тэгээ ийм болсон учраас эргээд эзэн биднийг дуудаж, биднийг эдгэж босгон байгуулж байна. Амен. Та бүхэн өнчин хүүхдийн талаар бодож үзэхгүй юу? Өнчин хүүхдэд ямар одоо шинж одоо ямар зан чанар илүү байдаг вэ? Өнчин хүүхэд эцэг эхтэйгээ хамт амьдардаг хүүхдээс ямар ялгаатай вэ? Та бүхэн нэг минут бодож үзээрэй. Өнчин хүүхэд гэж бодвол та юу харддаг вэ? За өнчин хүүхэд гэвэл ямар одоо шинж чанар одоо онцлог илүү харагддаг вэ? За тэгээд хайр дутсан, үзэн ятсан, дур зоргоороо тэгээ одоо өлссөн, даарсан, гих мэттэй царай алдсан, нүд нь галцоггүй, баяр хөөргүй, бусдыг шүүмжлэгч, гих мэтээр ингээд бид олон зүйл хэлж чадна. Энэ өнчин хүүхдийн энэ шин чанаас бидэнд байна уу? Бага. Яагадгүй бид сүнсний хувьд өнчин байсан. Бид бурхангүй, бид тэр мөнхийн эцэггүй бид амьдарч байсан учраас бидэнд энэ өнчин хүүхдийн энэ шин чанарууд, зан чанарууд бидэнд айл хэдийн гараад ирчихсэн. Тийм учраас эзэн биднийг энэ одоо өнчрлөөс биднийг эзэн аварсан, харин одоо эдгэж яана гэсэн. Амен. Үнэхээр бид одоо эзний өмнө өнчин байхаа болсон. Тэр бидний өөрийнхөө хайранд, өөрийнхөө зүрхсэтгэлдээ тэрч авсан. Амен. Тэр бидний хизээж өрхөхгүй, хизээж мартахгүй гэсэн. Хизээж холдохгүй гэсэн. Израилийн бурхан унтдаггүй, үүргэлдэггүй. Амен. Тэр бидний төлөө үүргэлд сонс сэрэмжтэй сэрүүн хүн байдаг. Амен. Тэр бидний залбиралд хариулахаар тэр бидний өмнө нээлттэй байдаг, анхааралтай байдаг. Амен. Тэгээд үнэхээр дотоод эдрэл гэж юу хэлэх вэ гэвэл Бурхан доторх өөрийнхөө үнцнийг олж явахыг дотоод эдрэл гэж хэлнэ. Бурхан дотор би ямар үнцэнтэй гэдгээ олж харж олж явахыг дотоод эдрэл гэж хэлдэг. Бид өөрсдийн гин нүглээс эсвэл бусдын гин нүглээс болоод бид нар бидрийн өөр өөртөө харьцаа эвтэрчихсэн байдаг. Сэтгэл зүрх маань шаналсан, шархалсан, эмтэрсэн байдаг. Бага насанд байна бидний үнэхээр тэр болцолгүй хайраар одоо хайрлаагүй. Бид Бурханыг бага насандаа хүлээж аваагүй, мдээгүй. Тэгээд Бурханлаг тэр эцэгтэй бид байгаагүй учраас тэр болцолгүй хайр гэдэг бид тэр олон сайн мдээгүй хүлээж аваагүй. Эцэг хүмээн бидний иргэн тойрд хүмүүс бидний хайрладаг байсан. Хайлахаар яаж хайрладаг байсан гэхээр хоолдог байлаа, хуцалдаг байлаа. За тэгээд харилц тэр болгоо харилцдаг байсан. За хүн ирлээ, гарцгаа тоглоцгоо, гарцгаа араа явцгаагаараа, бүгдийн өрөөнд ороораа. Тэгээд ер нь бол бидэртэй одоо тооч, одоо харилцаж, цаг зав гаргаж, хамтаа одоо амарч, одоо аялж тэр болгоо явж байгаа учраас бид бас
яг зэгтээ үнэхээр яг үнцэнтэй мүү үгүй юу бас сайн мэдхгүй мэдхээ ойлцсан. Тэгээ заримдаа оо дараатай яшигтай зомтой энэ манай юм сурахгүй чадахгүй чадахгүй гээд инкээр нэтгцэн. Нэрээ би одоо сурч чадахгүй байна дөө. Би мэдхгүй юм байна дөө. За ингээд худал үнэн ойлголт үг бидний талаар дүнлтүүдийн бүгдийг хамж аваад үнэн гэд итгэц суулгацсан. Би ер нь хэрэггүй. Би ер нь одоо нэг тийм онцгой биш, би царайлаг биш. Би нэг тийм чухал биш. Би дандаа зовлон дараа болдог. Би гэрт ирэхээр л бочигнуулдаг. Би гэрт ирэхээр л одоо ерөөсөө энэ гэр үлийг ерөөсөө л тэгэл ерөөсөө амар тайм биш болгодог. Нэгэн гэр үлээс хүүхэд нь одоо гэрээсээ дайчаад одоо ганцаар амьдэрсэн. Тэгээ тэр хүүхдээ ярилцаа сэтгэл зүйчд ярилцаад яагаад гэрээсээ явах болсон шалтгааныг бүр нэлээ асууж ярилцчих олж мэдсэн. Тэгээ ямар шалтгаан байсан гэхээр надаас болж аав ээж хоёр маргадгаа гэсэн ойлголттой болсон байсан энэ хүүхд. Тийм учраас би энэ гэрээс явчихвал миний ээжээ хоёр би энэ хайрлах юм байна гэж итгэсэн учраас тэр гэрээ орхинд дайчиж явсан баг. Гэх мэт ийм одоо буруу зүрх үзэл бодол ийм одоо итгэл үншлээс болоод бидний амьдрал одоо байр суурь олдоггүй хөлөө олдоггүй. Амьдралын ханд уршил тэгэл амьдралын ханд зорилго утга учийг л хайсаараагаал хайсаараагаал тэгэл амьдрал дуусах шигтэй баг. Ерөөсөө амьдралын ханд уршил нэг л нэг эрэл хайгуулч болчихлоо шүү дээ ерөөсөө. Нэг л идэг өөрийгөө ирдэг. Амьдрал энэ төр зорилго утга учийг ирдэг. Бурханыг ирдэг. Нэг ирж хайсаргал хайсаргал ирсэргал тэгэл одоо олсон юм олоогүй мэдхгүй ингээл амьдрал дуустгүй. Харин одоо бидэнд эзэн олцсон амийн. Эзэн бидэнд өөрийгөө илчилсэн үнэхээр энэ гайхамшигтай. Хүн бол хайгаад олохгүй. Харин бид эзнийг мэдүүлж эзэн тетэнд илчлэх болтгоо. Нүдийн нээх болтгоо. Тийм учраас бид үнэхээр дотор зүр сэтгэлээр бид эдгэрэх хэрэгтэй. Чөлөөлөх хэрэгтэй. Үүнд бурхан бидэнд туслах болноо. Бид бусдад хуваалцвал эдгэрэх бол. Харин бурханы өмнө гимшвэл аврагдах болно. Энэ ялгаатай зүйл. Бурханы өмнө гимшээд нүглээ улаагаад тэгэд аврагдах бол. Харин бусдын өмнө нүглээ улааж бусдтай гин нүглийн талаа тэр зовлон шанал зовирийн талаа ярилцсан бол хуваалцсан бол эдгэрэх болно. Тийм учраас бид бүлгүүд хэрэгтэй, эсийн бүлэг хэрэгтэй ах төсөө. Бид зарим сургалт сценарууд хэрэгтэй. Тодорхой бусдад цаг гарган уулзах шаардлагатай. Тэгэл завгүй л гээ яваад итгэр өсө. За болго одоо ажиллахгүй л өстө нурн одоо баг балрам дуусна. Өглөөнөөс хойш орой болтол ажиллах ёстой гэдэг бид нар тий хаанаас сурсан. Энийг хин одоо тогтоосон бай. Мэдээж гараа хөдөлгөн ажиллах нь ерөөлтэй ёо. Ажилласан гарыг бурхан ерөөнө гэж байгаа амийн. Харин өдөр бүр өглөөнөөс орой болтол нойр хойлоо хасан байж ажил гэж Библиэд байдгүй ах тусаа. Харин ч нойроо битээ хагсал одоо битээ нойргүй яваа. Бурхан хайрладаг хүнтэй нойрыг өгдөө гэж байгаа амийн. Тэгээ бид нар ч ерөөс амарч чаддгүй. Унтсан ч ажилла зүтэлж идэв. Маш их ажилтай, маш их завгүй болчихжээ. Завалга. За бурхан завгүй байгаа бол таа бол зөвөр дүүрсэн юм байна оо. За бурханд л завгүй гэж битгий хэлээрэй те. За одоо бурхан завгүй гэж бурхан ямар нэгэн таард санал тавиад залбираараа, уншаараа, үйлчлээрээ тийшээ нэг очиодгооч, ийшээ нэг тентэ нэг уулзаатаач гэж бурхан ямар нэг юм хэлвэл та бити цааргалаарай. Бити хойс суугаарай. Тэр чинь зүгээр шүүрээд авдаг юм шүү. Тэгээ та нэг зүйл ойлгосон байх болон сурсан байх бол. Таны төлөө бурхан таныг дуутах болно ах төсөө. Үнэхээр бид нар тэр гин нүглээс болоод бусдын тэр одоо гин нүглээс болоод бидний үзэл бодол, тарих, толгой бүх юм буруу систем бүр програмд нь та гажиг орж шít гажиг болч эвдрэл бол. Тэгээ буруугаар ачлаад байгаа. Өөрийгөө үнэлүүлэх гээл өөрийнхөө үнцнийг олж авахгүй л би юу чад? Ер нь би ер нь хин гэдгийг харуулна гээл амьдралын хамт оршид зүтгээл тэмцээл ажиллаад байгуулаад нураагаал юм шиг.
найр мэрий чи бол нурааж байгаа юм чинь. Яаж чинь өөрийгөө харуулах гэдэг шүү дээ. Юу хийж чаддгийг харуулах гэдэг шүү дээ. Тэгж нэг сексэрт дөргиохгүй бол одоо ерөөсөө хүмүүс анзаарахгүй байгаа даа болохоор найрын дээр нэг чанга дуурад шүү дээ. Аа та нар муусаанууд зүгээр зүгээр намайг бас те тоохгүй байна уу юу. Би байгаа шүү гэж хэлээд шүү дээ. Буруу арга замаар тийм ээ. Тэгэхээр тэр хүнийг яриулмаар, сонсмоор, үнэлмээр үнэхээр хүн гэдэг ямар үнцэнтэй вэ? Энэ үнц нь хизээс алдагдахгүй, хизээс арилахгүй. Энэ үнцний бид олж авдгийн биш. Харин аль хэдийн бидэнд Бурханаас өгөгдсөн хатаасаа. Энийг л бид нар хармаар байна. Энийг л бид нар тийм ээ харуулмаар байна. Бид угаасаа үнцэнтэй. Бид нар бидний бага насны амьдралд цулгарсан зовлон, үхэл хагацл, гэр бүлийн маань одоо асуудлууд, салал гэх мэт зүйлээс болоод хүүхдийн зүрх сэтгэлд одоо шаналл ичгүүр бий болтдог. Ядуу амтэрсэн ч юм уу хин нэгэнд одоо хүчээр хийлүүлсэн. Ер нь хүчээр хийл гэж юу вэ? Хайр халамж өгөхтэй нэгэнд нь хайр халамж өгөхгүй байхыг хүчээр хийл гэж хэлдэг. Тэгэхээр энд ер нь хүчээр хийлд өртөөгүй хүн гэж бараг байхгүй хаа. Тийм учраас хүн бид нар төгс биш учраас бид нар төгс биш хүмүүсийн дунд амьдардаг учраас ямар нэгэн байдлаар бид хүчээр хийлэлд өртдөг байгаа. Сүнсний, бие махбодын, оюун санааны гэх мэтэр ингээд бид нар хүчээр хийлэлд өртдөг. Энэ хүчээрд өртөхөөр хүүхдэд гомдол, эсвэл эсэргүүцэхдийн төслөө үзэл суудчихдаг. Ингээд энэ зүйлээсээ болж ичхүүртэй, эсвэл айцтай, эсвэл нэг тийм одоо шаналл би болдог. Энэ зүйлээ дарах гад ямар нэгэн зүйл оролдож эхэлдэг. Энэ зүйлээсээ салахын тулд ямар нэгэн зүйл хийх ёстой гэж боддог. Бусдын хайрыг татахын тулд, бусдаар үнэлүүлэхин тулд би сайн байх ёстой гэж боддог. Ингээл завч хөлөөгөө ажил завч хөлөөгөө тэр дасгал сургалтууд эхэлдэг. Өөрийгөө үнэлүүлэх гээд, өөрийгөө харуулах гээд, бусдын дор орохгүй тулд, өөрийнхөө байр суурийг алдчихгүй тулд эцэс төгсгөлгүй ийм завгүй амьдралд бид өөр ирэхгүй ордог. Эсвэл аригтай алга болчихно. Эсвэл спорт бөмбөг өгөөд алга болчихно. Өглөөс орой болтол тэгэл гудамжин дээрээс тоглоостой. Хайчаа дээрөө хайчаачгүй. Чи хайчих чинь хайчихгүй холдохгүй. Нэг харилцаа нэг иймэрхүүл. Тэгэл тэр одоо тэгэл өөрийнхөө тэр хобби, дур сонирхолтой зүйл тэр л одоо сонирхол хүслийн татсан зүйл рүү тэгэл тэр чигтэй орчдөг. Тэгэл энэ маань нэг асантаа дом болж бид нар ерөөсөө энэ эргүүлэхт одоо ордог баг. Тэгэ энэ зүйлээс гарах гарцыг эзэн бидэнд маш одоо ингээнээр хэлчихсэн бүгдээрээ Яаков 5:16-ыг уншъя. Яаков 5:16 бүгдээр уншъя. Яаков номи 5:16. За тэгээд тав хүнд уншиж гээ. Яаков 5:16. Тийм учраас би биенийхээ өмнө нүглээ улааж, би биенийхээ төлөө залбир. Ингэснээр та нар эдгээхдэх болоо. Зөвдийн залбирал үр нөлөөтэй бөгөөд ихийг гүйцэлдүүлж чадна. Бидэн салж чаддгүй зуршил, өөрчлөгдөх чадлагтай тэр зүйл байвал бид бусдаа хаваалцах хэрэгтэй, ярилцах хэрэгтэй. Ингээд итгэрэл ирэх болно. Бид бусдаас тийм одоо дорд биш гэдгийг харж эхэлнэ. Босод бүх хүмүүс бид нар адилхан юм аа гэдгээ ойлгож эхэлнэ. Ингээд хүний зүрхсэтгэл даруй болж эхэлдэг. Зөвхөн би гэмтээ, зөвхөн би л одоо зовсон гэж бодох бодлоос, би хохирсон гэж бодох бодлоос чөлөөлөгдөх хэвчээ. Хүн болгонд асуудал үүдэг. Хүн болгонд гэмнүгэл үүдэг. Тийм учраас бид хоорондоо ярилцч нээлттэй байснаар бид одоо өөртөө хатуу өндөр шаардлага тавих, өөрийгөө буруутгах, энэ буруутглаас чөлөөлөгдөх хэвчээ. Тэгээ бид бага насаасаа тэр болцолгүй хайрыг аваагүй учраас сэтгэл дундуур дүүрээгүй. Тэгээ сэтгэл дундуур явж хагаад нэг хүнтэй гэрэлж одоо тэр хайраа нөхөе хайр авъя. Чи надад хайртай юм үнэн байц. За гэрэллээ. Тэгээ хайрыг өч гэсэн байдгүй. Гүү чиний хайрлах л да. Хайртай юм уу чи? Яасан халамжгүй ямар хайргүй ямар сони ингээл. Чи дундуур нөгөө зүрстэлтэй багасаа дүүргдэг юм чи юу гоох юм. Хинт юугаа өхий.
Тэ чи асгад бялхаж дүүрчиж өөх байтал чинь тийм дүүрэн биш. Тэ би энэс авахгүй байдаг байхгүй юм баг. Хоёу адилхан хоёул. Тэгэхээр чи одоо ингээд дүүрэх хэрэгтэй болж байна өөрөө. Бид бурханаар дүүрэн байх юм бол гэрүүл мэн дүүрэн байх болноо. Бид буруу асуудал гэрүүлд асуудал гаргахаар буруу үнтэй гэрэлцчихэ гэж бод. Ерөөсөө би буруу галтчихсан байна ер нь бол. Ер нь бол бид буруу согт хийчихсэн байна ер нь бол. Тэгэд л алдчихсан байна. Бишээ тийм биш. Алдаагүй. Та буруу үгдийг яаж мэдчихэв? Та өөрөө ч буруу хүн чи би лөө. Ер нь өөрийгөө та буруу хүн гэж бодож үтсэн үү тэгээд ер нь. Тэгээд дандаа л энэ болохгүй бүтэхгүй энэс л боллоо тэрнээс л боллоо гэдэг. Тэгэл цуглаанд ирэхээр арайч сонсоод ардж сонсоос. Бичээд бичээр бичээр марцлахгүй чи марцдаг шүү чи. Тэгэхээр та өөрөө буруу хүн чи байх боломжтой. За буруу гэрлээд хүний одоо юу гэдэг нь 500 сая төгрөгөөс олоо гэрчлээ гэж бод. За. Гү тэглээгээд яах вэ? Та зүв бол. Тэгвэл бүх юм чинь зүв болно амийн. Та л зүв болох юм бол бүх юм зүв байх болно. Та бурханыхаа өмнө ир. Бурхан бол зөвхөн бурхан, бурхан зөвтгөгч. Та бурхан дээр ирсэн үед таныг зүв болгосоо. Тэгвэл яагаад бусд нь буруу гэж? Та зүв юм бол тэгвэл бусд нь зүв байгаа. Бурхан алдахгүй, андуурахгүй бурхан. Яа на одоо энэ буруу үнтэй гэрлүүц одоо ингээл зовж байгаа. Яа на одоо яад юм блэ? Зааж би хиндээс залбирах вэ? Бурхан хинээс залбирах вэ? Бурханд төлөлгөө байгаа. Бурханд арга зам байгаа. Та бурханы өмнө өнөөдөр асуудал биш болсон ат байсан. Бид бурханы өмнө дайсан байсан. Харин одоо бол түүний амт нөхөр, түүний хүүхэд нь. Тэгэхээр бид бол бурханы өмнө өнөөдөр асуудал биш шүү ат байсан. Амен. Асуудалгүй. Ром 8:1 дээр Христ дотор байгч нэгэнд ял байхгүй гэж хэлсэн. Ял байхгүй. Шийтгэл байхгүй. Та зүгээр буруу зүйл заньда хийдэг болохоос биш та өөрөө буруу биш ээ. Та заньда бүтлгүүлдэг болохоос биш та өөрөө бүтлгүү биш ээ гэх төсөө. Та бол бүтэлттэй нэг. Яа тэгвэл 2 Коринт 5:17 дээр та бол шинэ бүтээлээ гэсэн. Филиппийн номон дээр 2:13 дээр надад хүчин өгч түүгээр би бүхнийг хийж чаднаа гэсэн. Та чаднаа. Таны ажил хэрэг бүтнэ амийн. Энэ ёстой бүтлгүй шттэ гэж багаас хэлчихгүй итгэцсэн. За за би бүтлгүй юм гэнэлээ. Яруус азгүй юм байлээ. Азгүй би айгүй азгүй байхгүй. Суглаа суглана богч таар. Тэр суглаа тааврууд нь хаагур яваад итгэ. Хаагур тойроод итгэ тийм ээ. Харин бид бурханаас авсан. Бид бурханаар суглагдцсан. Амийн. Бид нь бурхан гэсэн гайхамшигтай том суглаа би. Үнэхээр эзэн бидний тэр хэцүү зүйлээс чөлөөлн. За хүүхдийн амьдрал хоёр гин нүглийн дунд, хүний амьдрал хоёр гин нүглийн хоёр туйлын дунд байдаг. Нэг туйлын. Багаасаа болзолгүй хайр нь дотор өсөөгүй. Аваагүй хүүхэд бусдыг эсэргүүцэж өсдөг. Тэслүү болж өсдөг. Хүний дор ормооргүй байна. Дахид дарлуулмааргүй байна. Тэгээд эслүү. За зарим хүмүүсд нь болохоор багдаа амсан авсан тэр шарх гомдлоос болоод шаналаас болоод бусдад гомдож өөрийгөө голж амьдрдаг байна. Юм болгон дээр л өөрийгөө буруутгах нь, юм болгон дээр л хойс сууна. Тэгэл миний буруу надаас л боллоо. Би чадахгүй, мэдхгүй. За ийм эсвэл заримдаа савлдаг. Заримдаа эсэргүүцэж хашгирч хил ам хийн, заримдаа таг дуугүй чимээгүй. Нэг л хаягдсан, ялагдсан гэхүү. Ийм байдлаар савлдаг. Бид төв дунд нь, бид баланстайгаар, бид төлөвшөж, бид өсөж, идэрчих хэвээр. Харин зарим хүмүүсийн хувьд тийм байдаггүй. Хэрэв бусдыг эсэргүүцдэг, тэрслөө энэ хүмүүсийн энэ зүйлийг зогсоохгүй бол хүн алж дуусна. Энэ бусдад хамтдаг өөрийгөө голдог энэ хүүхдээ энэ зүйлийг зогсоохгүй бол амиа хорлоно. Энэ хоёрын дунд хүмүүсийн амьдрал, хүмүүсийн гин нүгэл байдаг. Харин энэ төслөө бусдын эсэргүүцдэг энэ хүүхдийн цаана байгаа гин нүглийн үндэс суурь нь бол бардамнал. Энэ өөрийгөө голдог, энэ одоо гологддог энэ хүүхдийн одоо цаана байгаа гин нүглийн суурь нь бол
үл итгэл. Өөртөө ч итгэдэггүй, хүн ч итгэдэггүй, тэгээ бурханд итгэдэггүй. Тийм учраас би хин ч хэрэггүй бүх юм дууслаа гэж амийн хорлох дээр тулдаг байна. Энэ хоёр гин үлийг эдсэн загламай цодолсаах төсөө. Үнэхээр эдсэн бидний шийдэж чаддаггүй. Биднийг өдөртөн хөдөлж яддаг энэ гин үлийн хүчин зүйлийг хүчийг эдсэн Иесус загламайдаар ялсаах төсөө. Бид энэ гин үлээс бүрмөсөн чөлөөлөгдөх боломжтой болсаах төсөө. Эдсэн биднийг аварсан. Амен. Тийм учраас бид эзний өмнө ирж бид эзний өмнө босгон байгуулах хэрэгтэй. Бид эзэнтэй уулзаж эзнээс өөрөөс нь суралцах хэрэгтэй. Түүний зүсдлийг мэдрэх хэрэгтэй. Түүний бидэнд хэлж байгаа үгийг сонсох хэрэгтэй. Үнэхээр тэр бидэнд хязгааргүй хайртай. Өдөр тутмын бидний зүсдэл санаа сэтгэл ямар байхад тэр анхаарал тавьдаг. Хүүдээ анхаарал тавьдаггүй эцэгх гэж байна гэж юу? Тэгвэл бидний мөнхийн эзэн энэрэн гүршөөнгөө бурхан бидний үзэж харж сонсож мэдэрсэн тэрийг хайр халамжаас илүүгээр хайрлж халамжлах болно. Түүний хайранд хязгаар байхгүй байх төсөө. Амен. Түүний бай түүнд байгаа зүйл дуусна гэж байхгүй. Сайн эцгийн нэрийг 3 удалтна. 3. Би бол 3 удалтаж идсэн. Онгоц моцоор үнгүй явсан. Сайн эцгийн нэрийг 3 удалтны бол бурханы нэрийг хэч худалдаж идэж болно. Хитцээч ашиглаж болно. Бурханы төлөө ашиглах сайн даа. Бурханы өөрийнх нь төлөө өөрийнх нь нэрийг ашиглан өөрийнх нь арга замаар тэмцэж ялаар амен. Түүний зорилгын дагуу дуудагдсан хүмүүс бүх зүйлийг бурхан сайнаар эргүүлдэг амен. Бидний амьдралд яагаад тэгвэл зовлон зөвшөөрсөн юм? Биднийг сул тараа гэдгээ хараасаа гэсэнтэй бидний амьдралд зовлон зөвшөөрсөн. Бид итгээд бурханд итгээд ирэхэд бидний дотор гомдол бас төрж эхэлдэг асуудлууд гарч ирдэг. Тэгээ одоо бурханд итгээд сүмд явах тусам яагаад ингэ асуудлууд ихтэй байгаа юм бол яагаад асуудал байдгийн бол гэж бодсон байх. Бидэнд ирж байгаа тэр одоо харилцааны болон зүрх сэтгэлийн тэр асуудлууд гомдол эсэргүүцэл уур хилэн тэр зүйлсүүд бидний сэтгэл зүрх рүү орж ирдэг. Орж ирэхдээ нилээн гүн орж ирдэг. Яагаад гэвэл өмнө бид хатуу хаалтаа байсан учраас зүрх сэтгэлээрээ мэдэрдэггүй байсан байх. Хүлээж авдаггүй байсан байх. Харин одоо бид нар хүмүүсийг хайрлж хүмүүсийг сонсдог болсон учраас тэр зүйлсүүдийг хүлээж авдаг болсон байна. Энэ асуудал гүн байх тусам тэр идэгрэх болно. Гүн идэгрэх болно. Гүн идэгрэхдээ бидний өмнө суугдсан байсан зүйлсэлд байсан гомдол эсэргүүцлийг аваад идэгдэх юм ах төсөө. Амен. Эцэн бидний сэтгэл зүрхний гүнд ажилтдаг шүү. Улам бүр гүнд бурхан ажиллаа хийдэг. Тийм учраас түүний хайрын урт өндөр өргөн гүнийг мэдэх болтугай гэсэн. Гурван хэмжээсээд аливаа зүйлийг хэмждэг. Бодит нүдэнд харагдаг материалын зүйлсийг гурван хэмжээсээр хэмждэг. Өндөр өргөн одоо урт гэж. Өндөр өргөн урт. Гэтэл бурханы хайранд төрөвд хэмжээс гарч ирж байгаа. Гүн. Түүний хайр гүн идгэх болно. Амен. Гүн ойлголт, гүн итгэлүүдийг өгөх болно. Тийм учраас бидний амьдрал бэршээл зовлон тохиолдох тусам бурханы тэр гүн гүнзгийгээс нь суралцаарай. Амен. Бүр өөрийнхөө гүндээ бурханыг оруулаарай. Түүний сүнсийг, түүний тэр мэрэгүүн хааныг үгийг бүр зүрхлийнхаа гүний гүнд нь оруулаарай. Бурхан бидний гүнд ажиллах болно. Амен. Бурхан өнгөцгнөөр ажиллахгүй. Би тань өөрсдөө өнгөцгөн ханддаг. Бид гадна байдалтай л анхаардаг. Би ямар гоё вэ? Гоё айтайхан харагдчих юмсан. Ер нь бол толноос салахгүй дээ, толио мартахгүй дээ ер нь бол. Ер нь толгүй байсан чи явж жолоо тол олно дөө. Гадаа байгаа машин тэр юу байна одоо? Юу болгоё тол болгоо л ашиглаж чин дөө, тийм ээ? Гадар ойж байгаа л нэг ялангуяа эмгтээчүүд бол тэгэл нэг толь ер нь олоо арчин дөө. Нэг юм да арчаад нэг юм янзлчих. Бид гадна байлтай илүү ахаалт. Хараа эзэн бид дотор байлтай илүү ахараа гэж хэлдэг. Гаднахаас доторх чинь чухал шүү. Гаднахаас доторх чинь үнцэнтэй шүү. Хэрэв бурханаас дотроо та нар гаамс тэр зам чанарыг дивчээр баяр хөөр
тэр итгэмжтэй даруу зан тэгээд энэ өршөөнгөө инэрэнгүү сэтгэл энэ бүхнийг та нар дотроо оруулж чадсан бол энэ бол маш их баялаг, маш их том хөрөнгө оруулалт. Та нарын дотроо хүлээж авсан итгэл хайраар та зүгээр л амьдрна. Амен. Энэ дотроо оруулсан авсан зүйлийг чи хин ч хулгайлахгүй, хин ч эвдэхгүй. Энэ үрдмэг таних байх болно. Амен. Энэ доторх баялгаасаа та нар гарах болно. Хуваалцах болно. Энэ барагдахгүй. Гүн байх тусам удаан энэ оршин тогтно. Тийм учраас Бурхан бидэнд бидний тэр уур хаачин байгараа гэсэн. Амен. Тэр гүн Бурханы гүнийг хаагараа. Амен. Бурханы гүн рүү ороорой. Библийн гүн рүү ороорой. Библийг уншаач. Библийг уншихгүй. Нэг л Библийг уншхаар л нэг л оо теологи нэг л нэг тийм оо юу гэж санагддээ оо нэг л нэг шинжлэх ухаан гэж санагддээ юм уу? Жохон Библийг уншлаа нойр хүрлээ. Хэсэг Библийг уншлаа тэгэл цааш нь төлөх юм. Тэг Библийгээр үггүйгээр яаж итгэлээр амьдралаар яаж ариун сүнсэнд дуулууртай байж яаж Бурхныг сонсох вэ? Библийг ойлгоод тайлбар хийхгүй шүү дээ зүгээр Библийг унш гэсэн Бурхан. Тийм учраас дуулууртай нь өрөгдөх болно амен. Библийг нээсээрэ уншсаар таны уншиж хахад эзэн Библийг үгээр тантай ярина. Таны Библийг мэд химжээнд дотор чи Бурхан таартай ярих болно. Тийм учраас дараа Библийг уншаарай. Бид Бурханаас холдсоноосоо хойш үнэхээр одоо өөрийнхөө хүчээр амьдарч өөрийнхөө хүслээр одоо төлөвлөж тийм ээ. Өөртөө өөртөө ачааг өөртөө үрдэг болсон. Харин одоо эзэн дээр ирч эдгэрч эхлэхэд эдгэрэлтэй хамт бидэнд шин бодол хараа, шин үйлчлэл өгөх болно. Бидэрт амьдралын шин төвшин ирэх болно. Тийм учраас эзэн дотор дуулууртай агараа. Эзэн биднийг үнэхээр тэр хүснээрээ өөрчлөх болно. Түүний төлөвөдний амьдралд бид дуулууртай яснаар биелэгдэх болно. Амен. Амен. Тийм учраас эзэн биднийг босгон байгуулахыг хүсдэг. Бидний дуулуургүйд бидний итгэлийг хүртэл устгадаг. Бидний итгрээг байгаа, бидний асуудлууд биднийг эргээд унагдаг, нураадаг баг. Бидний өөрчлөгдөөгүй тэр зүйл чинь эргээд олж авсан, өөрчлөгдсөн тэр зүйлээ эргээд одоо нураадаг, сүйтгдэг. Тийм учраас үнэхээр эзэнтэй тэр хангалттай цагуудыг гаргаарай. Ер нь бол залбирлаар Бурхны өмнө ирэхтэй өөрийнхөө хүслийг хойш тавьж өөрийгөө үгүйсгэн өөрийгөө хооцлон ирээрэй. Бүүн төлөвлөгөө бүүн юм авчирсан Бурхны өмнө. За нэгдүгээрт, хоёрдугаарт, за ийм гэх хэрэгтэй. За би одоо нөгөө амьдралаа сайхан болгохын тулд одоо ингээд нэгдүгээр, хоёрдугаар, дөрөвдүгээр, тавдугаарт ингэж байгаа нь та тэгээд ингээд өөрөө тэрийг минутлөө хөдөлгөөд тэрийг ингээд яриулаад авуулаад онгойлгоод ингээрэй. Гэтэл Бурхны өмнө өөрийгөө үгүйс гэдэг дээр олон хүн бүтэрдэг. Ихэнх нь өөрийгөө үгүйсгэж чаддаг. Өөрийнхөө үсгийг хойш тавьж чаддаг. Өөрийнхөө үсэлтэйгээ, өөрийнхөө эргцээтэйгээр л Бурхны өмнө ирсээр л байдаг. Тийм учраас Бурхан танд яг юусч юу бэлдсэн тэр зүйлийг хүлээ аваарай гэсэн. Бидний хичээл зүтгэл юун зориулагдж байна? Бид амьдралын хаан дуршид юуг зорж, юуг харж байгаа вүлээ? Тийм учраас эзэн бидэнд одоо өөрийнхөө тэр гайхамшигтай зүйлсийг бид нь хангаж өгөх болно. Бүгдээр хамтаа босцооё. Эзний өмнө бүгдээрээ залбирх цаг гаргая. Үнэхээр бидэнд эдгэрэх одоо шаардлага байгаа. Эдгэрэх хэрэгтэй байгаа. Та бүхний зам дээр за нэг салхитай хөнгө амтэнгүү газар тэгээ та нар санхүүгийн төлөө залбирчээсэн чинь 20 сая төгрөг хайцсан байл ах уу? Батцсан байл ах уу? Шавар олцсон байл ах уу? Энэ булан дасарцсан байл ах уу? Тэг аавна. Энэ 20 сая төгрөгний энэ дискретийн үнц нь арилахгүй байгаас тээ. Цаасан дээр 20 сая авчсан байл ах уу? Энэ 20 сая энэ дискретийн үнц хизээ шалдаг. Бидний Бурхны өмнө хүнсэл хизээ шалтгадахгүй. Бид хаягдж, бид хологдж, бид гинтж, бид үнэхээр
мартагдсан ч гэсэн бидний үнц нь хизээч алгалтгүй. Амен. Бурхны өн бидний үнцийг үргэлж хэвээрэ. Үргэлж тэр үчин төгөлдөр хэвээрэ. Гялалцж байдаг. Амен. Бид шавар дунаад гудамжинд хаягдсан ч гэсэн бидний хүн гэдэг Бурхны өмнө тэр үнц нь хэвээрэ явах болно ах тусаа. Харин хинч бидний үнцнийг бууруулж чадахгүй. Та өөрийнхөө үнцнийг битээ одоо багт өчүүхэнд үзээрэй. Би Бурханд үнцэнтэй бол тэгэл болоо. Заавал бусдаар үнэлэгдэх ямар шаардлагатай. Заавал бид бусдаар магтуулж яах вэ? Заавал бусдаа сайхан үг сонсож яах вэ? Тэр зүйлээр зөндөл хооллоо, цадлаа дараа нь өлсдөг. Тэр сайхан үгүүдээр төр зуурлал бид нар сайхан байдаг. Тухайн үедээ л тэгэл тэр сайхан зүйл алга болдог. Маш их амжилтыг олоод бид үнэлэгдээд ирдэг. Гэтэл тэр амжилттай хамт нөгөө үнц нь бас алга болдог. Дахиад амжилттай байхын тулд завгүй болж эхэлдэг. Үнцнээ олж авахын тулд бидний хүчин зүтгэл, цаг, санхүү бүх зарцуулагдаасаа. Харин байгаа үнцнээ хадгалж явахд зарцуулагдах болтугай. Бага үнцнээ хадгалж амьдрий. Амен. Бүгдээрээ гараа сунгасны юм залбирцгаа. Эцэн бидний бага насанд бидний сонссон буруу зүрхсийг бидэнд ялга салгаж ойлгох болтугай. Бид алийг хүлээж аваад алийг хүлээж авахгүй. Альт нь итгээд альт нь итгэхгүй гэсэн ялга салгах болтугай. Эцэн минь ээ. Бурхан аваа бид нар багтаа өөрхийн талаар үнэн худал олон зүйл сонсч байсан. Харин бид нар худал үгэнд итгэхгүй ээ хэзээ минь ээ. Бид бүтэлгүй биш. Бид хохирсан биш. Бид чадахгүй шээ хэзээ минь ээ. Харин таны өн бид шин бүтээл болсон. Бид таны өн үнцэнтэй хэзээ минь ээ. Бид таны өмнө үнцэнтэй. Бид таны дотор үнцэнтэй хэзээ минь ээ. Бурхан аваа та хүүхдүүдээ үнэхээр ярилгач. Үнэхээр өргөө холхгүй байлгач гооч. Эцэг минь ээ. Урам зоригтай айлгач гооч хүүхдүүдээ. Баяр хөөртэй хүчрхэн байлгач гоорой эцэг минь ээ. Сүнс доторх байр суурь эрх мэл дотроо бидний алхуулж гоорой. Халелуя таны алдар эрх болтугай. Би таны алдрыг арахыг хүсэж байна эцэг минь ээ. Оо мөхий эцэг би таны алдрыг төлөө амьдрах болтугай эцэг минь ээ. Оо би багтаагаар амьдрах бол. Аа би та дүүжих болтугай. Бүгдээрээ эсвэл баяртай ёсны биш гэрүүл гэж байдаг. Харин хууль ёсны биш хүүхэд гэж байхгүй байх гэсэн. Бидний эцэг их магадгүй төрүүлэхийг хүсээгүй байж болно. Харин Бурхан үссэн учраас бид энэ газар байна ах гэсэн. Бурхан бидэнд амьдрал хайрлсан. Тэр бидний амьдралыг бүрэн дүүрэн болгохоор тэр амласан амийн. Бурхан амласнаа хийх болно ах гэсэн. Бүү санаац. Юу өмсгөлээ, юу идэхүлээ, юу ийхүлээ гэж та бүү санаач. Таны амьнас чи Бурхан дотор хадгалагдсан, таны амь чи Бурхан дотор нууцлагдсан. Амен. Амен. Хинч таны амийг танаас болооч чадхааргүй болсон. Бурханд үйлчилж байгаа, Бурханд итгэж байгаа турж өгсөн гэж юу сонсоогүй. Харин дайны тэр бүслэлт одоо үнсэд насорсон ч юм уу турж өгсөн ч юм олон зүйл мэдээ сонсч байсан. Харин Бурхан дотор турж өгөхгүй байх тусаа бид Бурханаар дуудагдсан. Бурхантай байхаар дуудагдсан. Бурхан сайн сайхан зүйлийг бид өвлөхөөр дуудагдсан. Амен. Амен. Бид гадныхыг биш бид доторхыг харах болно. Амен. Үйлчлэхэд асуудал байхгүй. Та өөрийгөө зоригжуулаарай. Бурхан дэмжиж байхад, Бурхан дуудаж байхад боломжгүй зүйл байхгүй амийн. Бүгдээрээ Бурхан дандаа талархая. Халелуя Иесус, танд баярлалаа, Бурхан аваа.
Оо та бидний бүрэн дүүрэн болгоч. Аава та бидний өөртөө дуудсанд, өөрийнхөө алдарт дуудсанд баярлаа гэж байна. Оо эзэн минь ээ. Бидний зүрх сэтгэл өнтерч шаналхад эзэн та жигшдэггүй. Та хүлээж авдаг. Та бидний байгаагаар хайрлж, байгаагаар үнэлдэг тань баярлаа. Эзэн минь ээ. Би таны төлөө тань таалагдсан тул танаар ирээдүйн зүйл хичээн зүтгэхээс илүүгээр тантай уулздаг хүн болмоорой. Таныг сонсдог хүн болмоорой. Тантай хамт алхдаг нэгэн болмоорой эзэн. Өөрийгөө улам илүү илчлэх болтугай эзэн минь. Аа та юу хийх ёстой юм тавд нь харуулаарай. Зоригчулж, баяр хөөрөөр дүүрэн байх болтугай эзэн. Аа бидний буруу бодол санааг та өөрчилж өгөөч. Үнэхээр итгэж үнэлэх ёстой. Библийг уншихад эзэн та итгэл ойлголт өгөөрэй эзэн минь. Итгэл байна. Таны дотор суурь, таны дотор батжих болтугай. Та бидний итгэлд хариулах болтугай эзэн минь. Есүсийн нэрээр гун залбирч. Амен. Амен. Эзэн таныг өөртөө дууддаг. Тэр тантай хамтаагаа цагт та түүнийг олж, та түүний хүслийг биелүүлэх болно. Амен. Амен. Ирсэнд баярлалаа. Бурхан та бүгдээ хамт байдаг шүү.